Амьдарч байна. Би Машин унахаар хөдөлж өгөхгүй. Дугуйтай явах гэхлээр зам нь дуусчихна. Алхах гэхээр дайруулчих гэнэ. Бяцхан хүүхдүүд харанхуй гудмаар алхаж 400 мянган яндангаас утаа гарч 680 мянга орчим нүхэн жорлонг ашиглаж борооноос хаасаагүй хуримтлагдаж, түүнийгээ өрөмдөж, цоолж, хоорондоо хэрэлдэж, маргалдаж, уурлаж, уцаарлаж, Ууртай хотын даргын хамтаар 92% аз жаргалтай биш, 92% ууртай хотод амьдарч байна. Та ууртай байна уу? Тийм ээ. Та ууртай байна уу? Тийм ээ, тийм. Та ууртай байна уу? Тийм ээ. Ууртай байна. Тэгвэл 10 сарын 11-нд очиж сонгуулиа өг. Юу вэ? Та нар уурлаад байгаа юм уу?